Үзэгч цалагчтай өдрийн мэндийг хүргэе. Манс өдр хөвлийн газраас сэтгэл судлалын үндэсний төвтэй хамтран хийж байгаа цорол подкаст юм аа. Энэ удаагийн дугаар хүрэл бэлэн болсон байна. Одоо манай энэ удаагийн дугаарт хайр, зэрэг сэтгэл номын талаар болон хайрын талаар ярилцахаар сэтгэл судлалын үндэсний төвийн сэтгэл судлаач намуу хөтлөж ирсэн байна. Тэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Сонсож байгаа хүмүүстээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. За, хайр дурлал гэхээр ерөөдөө хүн болгон хамгийн их мэддэг юм шиг хэрнээ бас их нарийн төвөгтэй одоо юу гэдэг хайр дурлалын асуудал нь ингээд сайн тийм байдчихгүй болвол одоо тухайн хүний ингээд амьдралд нь одоо юу гэдэг ингээд аюу замбрааггүй болох ч юм уу ингээд нэг ивэ болохгүй юм юм зэгцүүлж болох ч гэдэг юм уу тэгээс тийм санаа гарнах гэл ингээд маш их одоо юм сөрөг нөлөөлөгч үзүүлж болохоор бас нэг тийм нарийн төвөгтэй бас ингээд хүний амьдралын хамгийн том одоо зүйл нэг шүү дээ тий. Тэгэхээр энэ нам дээр бол тохиогч байна. Эрэгтэй эмэгтэй хүйсийн хайрын талаар хэлж байгаа юм тий. Яг хайр гэдэг чинь жоохон юу юм? Тэгээд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хооронд явагдаад байгаа энэ нэгэн жигтэй юм зэрэгтэл чи яг юу юм бэ гэдгийг маш олон талаас нь авч үзсэн байдаг шүү дээ. Жишээлбэл гене биологийн талаас, психологийн талаас, за соёлын яаж нөлөөлөд байгаа. За нийгэм гэлтэй ингээ маш олон талаас нь аваад үзсэн байдаг. Илүү тийм философийн шинжтэй бичсэн бүтээл гэж хэлж болно. Энэ нам нь анх 2009 онд Германд хэвлэгдэж гарч исэн 2018 онд Монс судар хэвлэлийн газраас орчуулж уншигчдын хүртэл болгосон юм бүтээл байгаа. Тэгээ номын зохиогч нь Ричард Дэвид Фрехт гээд философч, Германы философч хүн байх шүү дээ, тий. Тэгэхээр юун төрөнд танихаар юу н хайр гэж юу вэ гэдгийг ойлголтыг асууж бас юм ахлаж удаж чинь яагаа. За ойлголоо. Хайр гэдэг нь ерөнхийдөө яг таны хэлснээр хүн болгоо мэддэг юм шиг хэрнэ. Мэдтгүү сэтгэвчтэй те хайр гэж ярьдаг хэрнээ яг тэгвэл хайрын тодорхойлол нь ингээ гаргаад ирэнгүүт хүн болгоо ингээд гацчдаг яг ингээд хэлэхэд аюу хэцүү болчдаг. За тэгэхээр яг шинжлэх ухааны хувьд ч гэсэн ерөнхийдөө яг адилхан байдалтай байгаа. Энийн юу гэсэн үг гэхээр хайрын талаар одоо шинжлэх ухаан болгон өөрсдийнхөө судалгааны хүрээнд аюу олон талаас нь авч үзсэн байдаг. Одоо биохимийн талаас нь гэдэг юм уу эсвэл илүү одоо түүхийн талаас нь гэдэг юм уу эсвэл нийгмийн зүгээс ямар хүчин зүйл нөлөөлдөг юм гэдэг талаас нь гэдэг юм уу те. Тэгвэл сэтгэл судлалын хувьд юу гэж үздэг юм бэ гэдгийг нь бүгдээрээ хамт ярээ. Тэгэхээр сэтгэл судлалын хүрээнд гэх юм бол Роберт Стернберг гэдэг судлаач байдаг. Тэгэхээр тэр хүн маань хайр гэдэг нь яг юунаас бүрддэг юм бэ гэсэн чинь яг гурван төрлийн зүйлс бүрддэг юм байна л да. Нэг нь болохоор дур хүсэл буюу бибитэй одоо биеийнхээ хувьд татагдах тэрхүү байдал. За хоёр дахь нь болохоор юу? Тотон байдал. Буюу сэтгэлзэн хувьд хамт байх, ойрхон байх, мэдрэмжээ хуваалцаж ярилцах гэдэг юм уу те. За гурав дахь нь болохоор үүрэг буюу амлалт. Энэ нь болохоор яг ухамсартайгаар хамт бай гэсэн шийдвэр гаргаж байгаа тэрхүү үүрэг, хариуцлага, амлалтыг хэлж байгаа. Тэгэхээр энэ гурван хүчин зүйл маань гуруулаа нийлжиж хайрыг бий болгох юма гэж Роберт Стернберг гэдэг судлаач маань утсан байдаг. Харин энэ гурын аль нэг нь байхгүй байгаа тохиолдолд ч юм уу те эсвэл аль нэг нь хэтэрхий давангай байгаа тохиолдолд энэ нь өөр төрлийн хайрын хэлбэрүүдийг үүсгэж авчдаг. Илүү одоо хөрсөг хайр гэдэг юм уу эсвэл хоосон хайр гэдэг юм уу те эсвэл гал халуун хайр гэдэг юм уу энэ дотроо долоон төрөл рүү хуваагдаад явчдаг гэсэн үг. Тэгэхээр хайр гэдэг яг сэтгэл судлалын үднээс гэх юм бол яг энэ гурван зүйл маань хамгийн чухал байдаг. Энэ гурван зүйл маань хайрыг бий болгохдгоо гэж тодорхойлдог. Хайрын бүрдэл хэсэг гэдэг яривал дотор нь бас гэж задлаж болох хаалтаа. Одоо жишээ нь тухайн одоо нэг хүмүүс бага насндаа нэг тосоо хэлцэн дөрлөг гэхэд тухайн хүний бага насны нэг хүмүүжил нь ямар байсан гэдгийг нөлөөлдөг юм шиг санагддаг шүү дээ. Юу гэдэг нь жоохон хөндгий хөт ингээд бэл төссөн хүн бол хүний нэг төдийлэн хайрлж одоо жоон халамжилж чадахгүй байх ч юм уу. Аяг хайрын төсцөг хүн бол бас их хүний хайр халамжлаад өөрөө бас тийм хэрэг үсэдэд гэх юм уу тий. Тэр ер нь нөгөө хүний нэг суур хүмүүжил ер нь зан чанар онцлог нь энэ асын харилцаанд ер нь хэр нөлөөтэй байдаг вэ? Суур хүмүүжил тодорхой хэмжээгээр нөлөөлнө. Яаж нөлөөлж байгаа вэ гэдэг дээр энэг шил гэдэг зүйл яригддаг. Тэр нь юу вэ гэхээр сэтгэлзэн хувьд ойр байх, тотон байх тэрхүү мэдрэмжийг хилдэг. Тэгэхээр хүний хувьд бол одоо хамгийн анхдагч одоо харьяалагддаг бүлгэн дүнгийн төрөө хамгийн анхдагч харьяалагддаг бүлгэн гэр бүл байдаг шүү дээ. Тэгээд гэр бүлийн хүрээнд ялангуяа ээж хүүхдээ дүнгийн төрснийхэн дараагаар нь одоо ингэртэй тэрвэрх наах хөхөө амлуулах ч юм уу те эсвэл уйлах үед нь наргатах сэтгэл зүйд эргүүлээд хариу үйлдэл үзүүлдэг би чамд анхаарч ишүү халамжилж ишүү гэдэг тэр мэдрэмжийг өгөхөн хүүхдэд яг тухайн орчинд итгэх мэдрэмжийг бий болгох гэмэн л та. Тэгэхээр
а хүүхд нь тухайн орчинд итгэснээрээ эргүүлээд ээжтэй итгэдэг, аавтай итгэдэг, иргэн тойрны хүмүүстэй итгэдэг. Тэгээд том болоод би хүн болсноро а өөр өөртөө итгэлтэй, хос ярилцаанд итгэлтэй. Одоо ямар нэгэн байдлаар төвшүүлэх зүйл байхгүй гэдэг юм уу те, эрүүл харилцаатай байх боломжтой байдаг юм байна. Тэгэхээр одоо аав ээж маань яг яаж харилцаж байгаа гэдэг чухал. А гэтэл эсэргээрээ одоо ойлох үед нарагддгүй ч юм уу те, тоохгүй орхичдаг байсан ч юм уу, яг тухайн 0-1 насны тэрхүү процесс ээж нь ямар нэгэн байдлаар хариуцлт үзүүлээгүй, тоогоогүй, анхаараагүй, эсвэл орхиод явсан ч юм уу те, хамт байгаагүй, тэрхүү тохиолдлуудад илүү одоо том болоод би хүн болоод хосын харилцаанд дараа харилцаанд ирээ одоо төвшөртэй юм уу, намайг орхио явчих үү те, хаяа явчих үү те, эсвэл би одоо хийхтийн хүнтэй хамааралтай байх юм бол би таасан байдал алдчих үү те, намайг гинт орхио явчих юм бол би одоо юу хийчихгүй ингээд оцрох үү те гэдэг ч юм уу те, тиймэрхүү айдас төвшөртэй тийм мэдрэмжтэй байх боломжтой гэдэг. Тэгэхээр энийг шил нэг талаараа нөлөөлж идэг, а нөгөө талаараа баг насанд нь одоо хүүхдийн хувьд ялангуяа эрэгтэй хөхтэй хэвд гэх юм бол аав нь одоо үлгэр дүрэл үзүүлдэг. Одоо гэр бүлийн ээжд нь яаж хандж чинь, одоо хүүхдүүдтэй яаж хандж чинь, ер нь аав хүн ямар хөө байдгийг, эрэгтэй хүн ямар байдаг вэ гэдгийг үлгэр дүрэл үзүүлж идэг. А эмэгтэй хүүхдтэй хэвд гэх юм бол ээж нь л үлгэр дүрэл үзүүлж идэг. Жишээлх юм бол ингээд ээж нь төлнийхөө урд нүрэ бодаад байж байгаа хүүхдийг хүүхдүүд дөрэгаал нөгөө ээжийнхээ бүдрийг аваад нүрэндээ дүрхдэг ч юм уу те. Тиймэрхүү одоо даган дүрэлсэн одоо хариу үйлдэлүүдийг үзүүлж идэг те. Тэгэхээр нэг талаараа тэгэхээр энэ шил маань нөлөөлч идэг, нөгөө талаараа аав ээж маань гэр бүл дотор ямар харилцаатай байна, бие яаж авч явж ийн гэдэг тэрхүү үйлгэр дүрэлсээрээ эргүүлээ том болоод хүүхдэд маань хасын харилцаанд яаж одоо хандахын, магадгүй их нэртэй яаж хандахын, нөхртөө яаж хандахын те, тэр болгонд нөлөө үзүүлж идэг гэсэн. Хайрыг сэтгэл гихч зүйлтэй одоо ингэ ялтчгүй холбоотой юм а гэж үздэг шүү дээ. Тийм болохоор бид нэг их хайр сэтгэл гэж ярьд юм байна гэдэг шүү дээ. Тэр нь яг сэтгэл гэж бас яг юу тодотох вэ? Энэ тал дээр одоо манайхан бас нэг талаасаа за энэ сэтгэл гэдэг чинь яг ингээд одоо юмний зүрх шиг тарих шиг нэг юм эргэтэй юм биш үү? Гэдэг хэлэв ингээд ойлгоод имлүү бас хангаад болоод байна шүү дээ. Тэгэхээр яг сэтгэл гэж чухам юу хэлэх үү? За энэ ном дээр хэлснээр яг тэгсрэг үс сэтгэл гэвэл юу болох вэ? За сэтгэл гэдгийг болохоор яг бүрэн гүйцэд бас яг хайртай адилхан нэг тийм тодорхойлсон, тогтоосон тийм тодтгол байхгүй, тодорхойлолт байхгүй. Аа гэхдээ энийг одоо өмнөх үед болохоор илүү сүнслэг чиглэл рүү ч юм уу те, шашны чиглэл рүү илүү дэлгөө тайлбарлалт өгсөн бол яг одоо шинжлэх ухааны хувьд энэ дотроо юу юуг агуулж ийн вэ гэсэн чинь цааш одоо сэтгэл хөдлөл, мэдрэмж, тэг хүний одоо танин мэдхүйн үйл ажиллагаанууд буюу тогтоолт, анхаарал гэх тэр бүх зүйл маань бүгдэрийн нийлээд хүний сэтгэлийг би болгож байгаа тийм цогц бүлэг ойлголт юм аа гэж авч үзсэн байдаг. Харин хайр гэдэг маань өөрөө энэ сэтгэлийн яг хаана нь яаж оршиж байгаа юм бэ гэдэг асуулт байна шүү дээ. Тэгэхээр хайр гэдэг маань өөрөө мэдрэмж гэдэг одоо хэсэгтээ орчдог. Одоо номон дээр болохоор хайр гэдэг бол өөрөө эмоц биш юм аа гэж тайлбарласан байдаг. Тэгэхээр эмоц буюу сэтгэл хөдлөл гэдэг маань харьцангуй богино хугацаанд үргэлжлээд эргүүлээд дарагдаад намддаг. Харин мэдрэмж буюу одоо хайр гэдэг зүйл маань харьцангуй удаан хугацаанд үргэлжилдэг, харьцангуй тогтвортой байдаг, ийм шинжээрээ одоо эмоцос ч юм уу тийм ялгаатай байдаг. Одоо сэтгэлийн одоо мэдрэмж гэдэг тэрхүү хэсэгт оршдог ийм зүйл юм аа. Зэгцрээгүй сэтгэл гэдэг маань сэтгэлийг яагаад тэгвэл одоо зэгцрээгүй ойлголт гэж байгаа юм бэ? Хайрыг тэгвэл бас яагаад зэгцрээгүй ойлголт гэж байгаа юм бэ гэхээр энэ нь хоёрыг одоо сэтгэл болоод хайр хоёрыг тодорхойлсон яг нэгдсэн нэгдмэл ойлголт байхгүй. Айгүй олон талаас нь судалсан судалгаанууд байгаа. Тэдгээр нь би бинийгээ зарим нь дэмжиж байгаа, зарим нь хцааж байгаа. Гэхдээ эцсийн одоо яг энэ шүү гэдэг зүйлтэй хүрээгүй байгаа учраас зэгцрээ хүсдэл гэж байгаа юм болов гэж өөрөө хойд бол ойлгосон. Аа. Энд дээр бас нэг гардаг санаа нөгөө романтик хайрын тухай ярьдаг шүү дээ. Бид нар бас ингэдэг юм шиг одоо юу гэдэг одоо үзэж байгаа кино юмны хамлэг өрч юм бас илүү ихт ингээл хайрыг өргөхөдөл ингээл нэг юм болцоод л тий романтик байдлаар үргэлжлээд л романтик байдлын багсаг ирэхээр юу гэдэг чи надад хайртай байха болж хайрчны юм болж тийм болж ч гэдэг юм уу тий тийм хүү байдлаар хандаад байдаг болсон юм шиг нэг талаасаа тэр энэ романтик хайр гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Хүмүүс юуг ойлгочод бас юу гэсээд тэгээд ингээд романтик хайр нэг ингэж буруугаар ойлгосны сөрөг мөлөө нь бас яг юу юм бэ? Айгуу чухал асуулт байна. Ер нь хайрыг яг юу гэж ойлгодог вэ гэдэг эрүүлээд амар том чухал асуудал байдаг. Хүн болгон хайрыг өөр өөрөөр ойлгодог. Түүнтэй зэрэгцээд хүлээлт нь бас бүгдээрээ ялгаатай байдаг. Энэ дотор болохоор юу юг авч болох вэ гэхээр
одоо магадгүй хүлээлт нь өөр ч юм уу, харийн хил нь өөр ч юм уу, ойлгодог ойлголт нь өөр ч юм уу, үнтэй хамааралтайгаар өөр байдаг. А романтик харийн тухайд их юм бол романтик харийг юу бүрэлдүүлдэг юм бэ гэсэн чинь яг нэг Стернбергийн үзэж байгаагаар болохлээрээ дур хүсэл болоод одоо тотон байдал хоёр маань нийлхээрээ романтик хари бол тийм юм л та. Тэгэхээр энд юу байхгүй юм хэрэг үүрэг амлалт байхгүй шүү дээ. Тэгэхээр энэхүү харилцаа маань ерөнхийдөө хасын харилцаанд 12 сараас одоо 3 жилийн хугацаанд доктортой үргэлжлүүлж идэг. Одоо тэгээд ер нь харилцааны ихэнх шатны одоо гал халуун үе гэж өгдөг. Харин үүний дараагаар одоо хасын харилцааны дараагийнхаа үе шатд ордог буюу илүү одоо бибинийхээ сул талуудыг харж эхэлдэг гэдэг юм уу. Тэг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй өгүүлцлүүд хийдэг гэдэг ч юм уу, цан чанарын хүлэн зөвшөөрөх хэрэгтэй болдог гэдэг юм уу. Тийм асуудлуудтай тулгарч эхэлдэг. Тэр үүн дээр үндэслээд хасууд маань ерөнхийдөө цаашдаа үргэлжлүүлэх үгүй юу. Одоо амлалт чиги одоо амлалтаа бий болох үгүй юу гэдэг одоо тэрхүү шийдвэр дээр очиж идэг. Тэгэхээр энэ хүү үүрэг амлалт маань байхгүй байна гэдэг маань хайр биш үү, чи мөн үү биш үү гэдэг нэг асуулт нь шүү дээ. Тэнгүүд хайр мөн үү гэвэл мөн айгүй олон төрлийн хайрын хэлбэр байгаа. Харийн одоо ихэнх үеийн хэлбэр гэсэн үг хайр бол мөн. Тэнгүүд одоо хайр өөрчлөгдчихлөө гэдэг маань эргүүлээд одоо үүрэг амжилт өхөхгүй юу, бибиний хүлийн зөвшөөрөхгүй үгүй юу гэдэг дараагийн шат руугаа орох үгүй юу гэдэг тэрхүү шийдвэр нь болоо явчиж байна гэсэн үг. Тэгвэл үүрэг хариуцлага гэдгийг бид нэгдээ өгч энэ төлөө цааш таамт өгд юм байна гэдгийг ойлгоод ирэхээрээ харийн нэг шат хийчихнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг бүрэн одоо цогц тийм хайр болж байна. Тэгэхээр одоо нэг өсөр насны үеийн хайр бас бие хүн болоо төлөвшсөн байгаа үеийн хайрыг бас авч үзмээ санагдаж байна л да. Өсөр насны үе чинь бол юу гэдэг нэг өөрийг илүү ойлгох, за миний давуу тал одоо сул тал юм байгаа, за энэ хүн юм бэ гэдэг югаар илүү хөтэйч хандахгүй юу гэдэг илүү нэг дурхсэл татна гэдэл дээр яг ингээд романтик байдал дээр ч юм илүү дангадагдчихад явдаг үе юм болоо гэж бодож байна. Та ч маш илүү нэг өсөр насны хүмүүстэд зөвлөгөө өгдөг байгаа шүү дээ, тий. Тэгэхээр өсөр насны үеийн хайр болоод яг юу гэдгийг бие хүн төлөвшсөн үеийн хайрын ялгааны талаар тодорхойлж өгвөл. Өсөр насны хүүхдийн хувьд гэх юм бол энэ тархиныхны хөгжилтэй холбоотой талбад би тайлбарлачихъя. Хүний тархи болохоор ардаасаа одоо урагшаа чиглэлтэй хөгждөг юм байна л та. За тэгэнгүүт яг хүний уртлын тархи юу хариуцдаг вэ гэсэн чинь илүү одоо ухамсартайгаар логиктайгаар эрсдлүүдийг нь тооцоолсон тийм нөгөө сонголт шийдвэрийг гаргаж идэг юм хэсэг юм байна. Харин дунд хэсэг маань юу гэхээр илүү сэтгэл хөдлөлийг хариуцсан. Одоо айгүй одоо сэтгэл хөдлөл мэдрэмжийг хариуцсан. Одоо тийм хэсэг байдаг юм. Тэгэнгүүт өсөр наснд ядаг байх гэхээр хүний уртлын тарих бүрэн гүцэд хөгжиж амжаагүй байдаг. Одоо 25 наснд бүрэн гүцэд хөгждөг өө гэж үздэг. Тэгэхээр яг өсөр үед болохоор яг дунд тарих нь илүү одоо хөгжсөн байдаг боёо. Айгүй сэтгэл хөдлөлийн давмгаа байгаад шүү дээ. Айгүй мэдрэмжийн давмгаа байгаад. Тэгэхээр үүн дээрээ үндэслээд айгүй сэтгэл хөдлөлөөрөө шийдвэр гаргадаг ч юм уу. Сэтгэл хөдлөлөө хит автдаг ч юм уу. Тиймэрхүү онцлог шинжүүд хүүхдүүдэд бол ажиглагддаг. Ерөнхийдөө васа физиологийн онцлогоор нь онцлогт нь байдаг. Одоо нийтлэг хэвийн одоо юм үзэгдэл гэсэн үг. Тэгэнгүүт энэ үед хүүхдүүд маань хайр дурлалын харилцаанд ортгоо гэвэл ортог. Хүүхдүүдээ хизэнээс эхэлж харийг бий болох. Одоо харийг мэдэрч эхэлнэ гэсэн чинь төрсэн цагаас эхсүүлээл мэдэрч эхэлдэг юм байна л да. Хэлбэрүүд нь өөрөөр болохоос ч шилэн бол байгаа хта одоо үлгэрийн баатар тайртай болох байдаг ч юм уу. За эсвэл одоо зурагт номны баатарт одоо хайртай болตก ч юм уу тиймэрхүү байдлаар харийг мэдэрсээр явдаг юм байна. Харин 12-аас дээш наснд ирэнгүүт илүү одоо бодитоор одоо эрэгтэй хөхөд бол эмэгтэй хөхтэй гэдэг юм тийм эсрэг үстнээ сонирхож илүү нөгөө романтик харилцаа шилжиж эхэлдэг юм байна л та. За энэ үед болохоор илүү сэтгэл хөдлөлөөрөө шийдвэр гаргах гэдэг юм талтай байдаг. Тэгээд тэгвэл өсрө үеийнхний одоо ийм хайрууд одоо үерхлүүд маань зарим эцэгчүүд энэ чинь хайр биш ээ гэдэг ч юм уу, тийм хорхол гэдэг ч юм уу. Гэтэл энэ маань яг хайр мөн үү гэвэл мөн яагаад гэх юм бол хүүхдүүд мэдэрч юм те би физиологт нь өөрчлөлтүүд одоо гарч ийн гэдэг ч юм уу те хайр бол мөн. Гэхдээ энэ нь хэр удаан үргэлжилдэг вэ, доктортой байдгүй гэвэл судалгаануудаас үзэхэд харамсалтай нүггүй байдаг. Одоо 2 жилийн дараа ч юм уу те эсвэл дурааж 5 жилийн дараа гэхэд одоо салчихсан байдаг ч юм уу, эсвэл одоо хайр сэтгэлийн холбоотой хэвээрээ байдаг ч юм уу те. Яг судалгаанаас үзэхэд зөвхөн 2% нь л одоо гэр бүл болоод амжилттай явсан гэм тохиолдол байдаг юм билэ. Тэгэхээр яг энэ үеийг батлах хэрэгээ
би яг юу гэж амсалмаар байна вэ гэхээр хайрлахад суралцах үе шат. Гэлийм үү? Үерхэж болно, хайрлаж болно, мэдээж хүүхдүүд харийг мэдэрдэг. Аа тэгэхээр энэ үед юу илүү гэхдээ давамгай байх хэрэгтэй вэ гэхээр хайрлахад суралцах буюу эсрэг хүснээ яаж хайрлах юм? Одоо миний магадгүй ямар давуу тал одоо хайранд нөлөөлч юм? Одоо миний хайрыг хэл юу юм? Би одоо гоё үг сонсох туртай юм уу? Бэлэг авах туртай юм уу те? Тэгэхээр зөвлөдөө одоо таньж мэдэх эсвэл хүнд ингэж хандах юм бол ямар байдгийг таатай байд юм уу таагүй байд юм уу тэгэхээр суралцах үйл явц байдаг. А тэгвэл насан туршлын үед яадаг вэ гэхээр илүү ухамсартайгаар буюу илүү одоо үүрэг амлалт чиглэл одоо сэртэй байх боломжтой байдаг гэсэн үг. Илүү одоо ухамсартай шийдвэр гаргадаг буюу одоо би ирээдүйд яаж амьдрах юм одоо миний харин өөрийгөө одоо таньчихсан байна гэсэн үг. Өсвөр насанд өөрийгөө олоогүй явж байгаа, олохгүй явж байгаа. Насан туршлын үед өөрийгөө олчихсан. Би юунд дуртай юм, юунд дургүй юм. Би хасаасаа юу хүлээдэг юм? Миний харийн хэл юу юм? Би хүнд юу эргүүлээд өгч чадах юм гэдэг тэр зүйлийг мэддэг, мэдчихсэн байдаг. Тэгэхээр тийм болохоор харьцангуй тогтвортой, илүү ухамсартай шийдвэр гаргасан байдаг болохоор удаан хугацаанд үргэлжлэх боломжтой байдаг аа. Аа, хэдийн насанд хүрсэн ч гэсэн одоо нөгөө би хүнд юу юм бэ? Аа, за миний онцлог давуу тал юм бэ? За нөгөө юудын харилцан байх хүн юм бэ? Бас сэт дэ тал нэм юм бэ. А бидний хайрыг хэл юм бэ гэдгийг ойлгоогүй тийм хүмүүс бас байгаа шүү дээ. Тэгэхээр а тийм хүү байдлууд нэг байгаа болоод зарим хүмүүс харилцаа ерөөсө бүтэж өгөхгүй байна уу? Ерөөд ингэж бүтэмжгүй харилцаа нэр ерөөдөө гол нөлөөлөл өгдөг юм уу гэдэг юм бол яг хүн хүнээс болж байгаа даа. Тэгтээ нэг ерөхийн нэг тийм сүнслэлэл өгдөг юм гэвэл. Яг би нөгөө гэр бүл хасын чиглэлээр мэрхшээгүү болохоор яг бүрэн дүрэн юм зөв л гэж бол хэлэхээр боломжгүй. А гэхдээ миний хувьд зүгээс бас юу гэж хааж тийм байх гэхээр нөгөө онл дээр үнслээд ярих юм бол одоо ихэн үе шатндаа буюу магадгүй татан байдал дур хүсэл хоёр дээр үнсэлсэн. Тэгээд магадгүй гал халуун үе дээрээ яг шийдвэр гаргачихсан. Илүү ухамсартай гэхээс илүү шийдвэр гаргачихсан. Аа тэгээд магадгүй бибитэй хариуцлага яг хүлээх үгүй юу гэдэг яг нарийн бүрэнгүйцэд бодоогүй ч юм уу те сэтгэл хөдлөлөөр хандчихсан байгаа тохиолдолд магадгүй бүтлгүүдэд идэх юм болов уу гэж хувиха зүгс бол бодож байна. Аа, ер нь харин талаар хүмүүс юм бодоод байдаг нөгөө тийм буруу юм уу? Эсвэл нэг тийм сөрөг нөлөөтэй тийм ойлголтууд юу гэдэг юм бол? Буруу ойлголтууд гэх юм бол хайрал байвал болно гэдэг ч юм уу тий. Хайрал байвал бүтэнэ гэдэг бодол байдаг. Аа, тэрэн дээр үндэслээд би хайртал юм чинь бидээр ингээд болно бүтэнэ гэдэг ч юм уу. Гэтэл аа, хасгийн харилцаанд болохоор хараас гадна өөр аягүй болон хүчин зүйл байдаг тий. Жишээлх юм бол одоо эрсдлүүдийг тооцоолсон сахуугийн хувьд ямар хөв боломжтой байгаа вэ? За эсвэл өөрийнхөө хувь хүний хувьд битүүрийн зорилго маань одоо хэр нийцтэй байгаа вэ? Эсвэл үнэхээр би нэг хүний хүлэн зөвшөөрч чадахгүй үгүй юу гэдэг ч юм уу тий. Айгүй олон төрлийн хүчин зүйлүүд нөлөөлж идэг. А гэтэл хайрал байвал болоо гэдэг ойлголт маань явсаар л идэх тий. Тэгэхээр энэ маань эргүүлээд нэг талаараа буруу ойлголт юм болов уу гэж бодож байна. За өөр гэх юм бол хайр хүний гимтэдэг өвдөгдөг ч юм уу эсвэл та би хүнд хайр өгсөн шиг босод хүмүүс надад тэгж өгч чадахгүй гэдэг ч юм уу тийм. Аа тэгэнгүүт эргүүлээд энэ маань бас нэгэн алдаатай ойлголт байдаг. За яагаад вэ гэх юм бол энэ маань юун дээр асуудал байна гэхээр тэр хүн тухайн хүн маань хариг өөрөө яг юу гэж ойлгож чинь юу гэж хүлээж авч чинь гэдэг тухайн ойлголт маань хэр бодтой байна вэ? Хэрвээ бодтой биш ч юм уу тийм тэр хүн надад үргэлж чадаа санаа тавих хэвээр гэдэг ч юм уу эсвэл үргэлж намайг сонсох хэвээр гэдэг юм бол ман эргүүлээд нэг талаараа буруу ойлголт болоод буруу хүлээлтийг үүсгэн буруу хүлээлт үүссэн байгаа тохиолдолд эргүүлээд бас ярилцсанд нь одоо сөрөгнөл үзүүлдэг ч юм уу тиймэрхүү байх болом байна шүү дээ. Тэгэхээр эдгээр буруу ойлголттой байдаг юм болов уу? Аа. Тэгэд хайрс үүссэн сэтгэл зүйн гэмтэл бас шарах гэж байгаа шүү дээ. Тийм. Тэр энэ тал дээр ярьж үл ер нь зарим хүмүүс яагаад бас бүтэ хэтэрхийх гэмтээд юм бол одоо энэ дотор орхоо хэрэг дүүдийн хаардал гэж болно. Эсвэл би болон сэтгэл санааны хүч хилэл үзүүлдэг чигтэй дарамт үзүүлдэг нэг юм дэж гэх юм. Энэ тал дээр гэмтлийн талаар жоохон тодорхой юм. Хайраас үтэлтэйгээр одоо хүний сэтгэл шархалтгүй гэвэл мэдээж шархалтаг яг адилхан одоо нөгөө хэнийг хайртай хүний алтна гэдэг чинь одоо гашуудах одоо мэдрэмж хүнд төртөг гашуудах гэдэг юм уу эсвэл гүнэлэх гэдэг юм уу одоо хэцүү мэдрэмжүүд төртөг. За тэгэхээр үүнээс үтэлтэйгээр одоо магадгүй таагүй туршлага дээр үнэлээд юм уу те
эсвэл одоо магадгүй хас нь өрийг нь хуурчихсан байдаг ч юм уу, эсвэл ямар нэгэн тагуу туршлах дээр үнслээд хасын харилцаанд тэгж орохгүй байх байдаг ч юм уу, эсвэл одоо нөгөө playful гэх юм уу, илүү нөгөө сэтг нөр тэгээ нөгөө яг тогтсон хасын харилцаанд ордоггүй ч юм уу тий. За эсвэл одоо хастайгаа болсон ч гэсэн хит хамааралтай байгаад байдаг, хит одоо хартаад ч юм уу тий, одоо үргэлжлүүлээд мөшгөө байх ч юм уу тий, тиймэрхүү тохиолдлууд байх боломжтой. Гэхдээ дан ганц одоо хайраас болсон уу, эсвэл тухайн үйл явдлаас болсон уу гэдэг ч юм уу, тиймэрхүү юу гэвэл шууд хайртай холбох уу гэвэл бас яг тэгж хэлэх боломжгүй. Энэ нэг талаараа бас нөгөө энэ хэшилтэй холбоотой байх боломжтой. Төвшөөртэй энэ хэшилтэй байгаа тохиолдолд илүү одоо төвшөөрлөө орхичих үедээ явчих үедээ гэж одоо санаа зовж байгаатай холбоотойгоор хардталтууд үүсэх ч юм уу те. Тиймэрхүү боломжтой. Тэгэхээр аюу олон хүчин зүйл нөө. Аа тэгвэл тэр нөгөө авсан байгаа шахаа гэдэг юм уу те. Сэтгэлийн хэцүү байгаа нөхцөл байдлаа хүн бүрийн яаж хэрхэн давн тулбал илүү бас төвөмжтэй байдаг вэ? Яаж бас дараагийн харилцаанд хүн ирүүлээ бас ирүүлэх юм харилцааг үүсгэх юм бэл. За энэ тохиолдолд гэх юм бол одоо шархалчихсан байх шүү дээ. Хүн харилцаанаас шархалчихсан байна. За тэгвэл яг тухайн одоо мадгүй ямар нэгэн асуудал гарал одоо шархалсан байгаа тийм ээ. Тэгвэл яг тухайн би болсон тухайн асуудлыг яг юу гэж харж ингэ гэдэг чухал, юу гэж харж ингэ боёо, өөрөө өөртөө яг ямар тайлбар өгч ингэ тухайн үйл явдалд магадгүй гээд би болохгүй болохоор ингэ намайг өөрөө авчлаа гэж өөртөө тайлбарлаж гин нөө, эсвэл тэр хүн ингэ ийм байсан болохоор одоо намайг гिचлээ гэдэг ч юм уу те, яг юу гэж тайлбарлаж ингэ гэдэг өөрөө эргүүлээд айгуу чухал. Тэрхүү тайлбарлал маань эргүүлээд тухайн хүнд мэдрэмжийг бий болгож өгдөг. Хэрвээ тэр тайлбар буюу бодол маань алдаатай буюу надаас л болсон ч юм уу, эсвэл тэр хүнээс л болсон гэх юм бол эргүүлээд ай юушээ харслын эсвэл үтгар гүнгийн мэдрэмж төрүүлнэ. Тэгээд тухайн мэдрэмж нь ямар үйлдэл рүү хөтлөх гэдэг вэ гэхээр хос ярилцанаас зайлсхийх байдаг юм уу, эсвэл илүү хамааралтай байх ч юм уу, эсвэл илүү одоо төвшөөртэй байх ч юм уу те, тиймэрхүү байдлууд маань бий болгож өгдөг. Тэгэхээр яг одоо хэрвээ шархалчихсан байгаа бол яг тухайн үйл явдлыг та яг юу гэж харж байна, юу гэж өөрөө өөртөө тайлбарлаж байна гэдэггүй, энэ зүгээр л нөгөө суралцах үйл явц юм а гэдэг ч юм уу те, эсвэл зүгээр л хайр гэдэг маань өөрөө угаасаа суралцах туршлага байдаг, би энэ харилцаанаас ийм юм зүйл сурлаа, миний хайрын хил юм байна, би харилцаанаас ийм юм хүлээдэг юм байна, тэгэхээр одоо дараагийн удаа гэдэг ч юм уу те, тиймэрхүү байдлаар эргээр тайлбарлах нь илүү одоо ач холбогдолтой байдаг. А гэхдээ дүнгийн шархалсныхаа дараа бол мэдээж тэгж бодох хэрэгтэй. Дүнгийн шархалсныхаа дараа бол мэдрэмжээ хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Өөртөө гүнэглэх боломжийг олох хэрэгтэй. Гэхдээ маш удаан хугацаар энэ үргэлжлэх юм бол эргээд сөрөмлөлтэй. Тэгэхээр хангалттай их гүнэглэх, хангалттай их одоо мэдэр өөнийхөө дараагаар бодлын хаалтан дээр ажиллаж эхлэх хэрэгтэй. Яг юу гэж өөртөө тайлбарлаж чинь та цаашаа үргэлжлүүлээд алхах хэрэгтэй шүү дээ тий. Амьдрал үргэлжлэлээр үргэлжлэлдэг учраас тэгэхээр түүн дээр ажиллах хэрэгтэй. За үүний дараагаар гэх юм бол өөрийгөө хайрлах гэдэг шүү дээ. Өөрийгөө хайрлах хэрэгтэй. Тэгэхээр өөрийгөө хайрлах гэдэг мань юу вэ гэхээр өөрийгөө олох тэй холбогддог. Өөрийгөө олох буюу би яг юунд дуртай юм, дургүй юм, сонирхол юу юм, миний тайп юу юм, эсвэл би юу хийхээрээ тавьширдаг юм, би заавал хүнтэй хамт байж одоо тавьширдаг юм уу, эсвэл би ганцаараа байсан ч гэсэн тэ өөрөө өөрийгөө дүрэх боломжтой юу, өөрөө өөрийгөө хайрласнаар өөрийгөө дүрэх боломжтой юу, одоо нөгөө би бусдаас өөрийгөө хайрлахгүй хэрнээ бусдаас хайрхгүй гад тань уу, эсвэл би өөрөө өөрийгөө бүрэн дүрээ хайрлаж чадчихна уу гэдгийг өөрөөсөө бас асууж өөрөө өөртөө анхааралтай явах нь гэж болох юм байна. Тийм, одоо үд чинь нөгөө нэг юм тийм өөрийгөө хайрладаг хүмүүс одоо бусдыг хайрлаж чаддаг. Тийм бас хүмүүс хайрцангуй ойлгодог болсон юм уу? Тийм болсон. Аа тэгээд өөрийгөө харилцаж байгаа хүн бусдыг харилцаж чадна. Аа тэгээд өөртөө хайртай хүн бас бусдаас хитэх нөгөө хамааралтай байхгүйгээр хайр хүлээгээд байхгүйгээр өөрийгөө бас ингэж харилцаж авч өгдөг гэдэг шүү дээ, тий. Тэр нь хайр бас орчин үед яг ямархуу хэлбэртэй болж байгаа юм шиг санагддаг. Яг цаг үеийн дагаад бас яг нөгөө хүмүүсийн хайрлах хэлбэр гэхүү. Тийм ойлголт гэхүү өөрчлөгдөж байна гэж та боддог юм. Хайрын талаар гэх юм бол номон дээр бас уншихад ч ихсэн яг юу гэж надад ойлгогдсон бэ гэхээр хайрыг хүмүүс ихэвчлэн нөгөө угаасаа байдаг мэдрэмж гэж ойлгодог. Одоо байдаг мэдрэмж угаасаа баг төрөлхөөс хүн ингээд хайрлаа сурчсан байдаг ч юм уу те, эсвэл хайрыг хүлээж аваа сурчсан байдаг ч юм уу те, тийм
байдлаар одоо хүлээж авдаг байсан. А гэтэл яг одоо дийлэнхтэй одоо сүүлийн үеийн онлогод ч гэсэн тэгээ сүүлийн үеийн одоо чиг хандлагууд хүмүүсийн одоо би бинийг харилцаж байгаа байдлыг ч гэсэн одоо ингээд ажиглахад харин хүмүүс суралцдаг буюу хүн яг харийг хүлээж авах мэдрэмжтэй төрдөг. А харийг мэдрэх мэдрэмжтэй төрдөг. Гэхдээ хүлээж авахд хүн суралцчихдаг. Хүнийг эрүүлээ хайрлахад хүн суралцчихдаг гэдэг хүмүүс хартангүй ойлгодог болсон буюу харийн харилцаа одоо хэвийн авч явахад одоо хайрцангүй хичээл зүтгэл гаргадаг болсон одоо байдлууд бас ажиллагдж байгаа. Харин яг нөгөө хайр тэгвэл хэлбэр нь өөрчлөгдсөн юм уу гэдэг бас зүйл байгаа шүү дээ. А тэгвэл хэлбэр нь өөрчлөгдсөн үгүй би бол өөрчлөгдтөөгүй гэж хэлнэ. А гэхдээ нөгөө хайрлах одоо хоорондоо харилцааны хэлбэр нь бол өөрчлөгдсөн буюу одоо илүү speed dating гэдэг ч юм уу тийм эсвэл одоо Tinder-ээр хүмүүс хоорондоо танилцдаг байдаг ч юм уу эсвэл чатаар хоорондоо харилцдаг байдаг ч юм уу яг тухайн харилцааны хэлбэр нь өөрчлөгдсөн болохоос иш яг үүндээ хайр бол хайр яг мэдрэгдэх байдал нь адилхан өгөх байдал нь адилхан тийм тэгэхээр яг хайр бол өөрчлөгдөвгүй яг нэг л ойлголт хэвээрээ байж байгаа хүмүүс яаж харах юм жоохол гэхдээ харилцааны хэлбэр нь өөр. За таны зүгээс сонсогчдод маань одоо иймэрхүү ойлголт бас нэмэд өгвөл зүгээр дээ гэсэн тийм юм байна уу? Яг энэ энийг би бас ял үлдээсэн гэж магадгүй. Эсвэл асуулт үлдээсэн байж магадгүй бодож байгаа юм байх л. Номон дээр надад нэг онцломоор санагдсан зүйл маань юу байсан гэхээр төгс идеал хар гэж байхгүй гэдэг зүйл. Тэр маань юу вэ гэхээр таны хүлээлтэнд бүрэн гүйцэд нийцсэн ч юм уу те тийм хар гэж байхгүй. Харин аль болох одоо тийм төгс идеал харийг мөрөөдөх нь одоо хүний амьдралын гол утга учраа гэж бичсэн байсан. Тэгэхээр яг тийм зүйл байхгүй гэхдээ байхгүй байлаа гэд одоо хичээл зүтгэж гарахгүй ч юм уу те эсвэл тэр чигээр нь орхиод угаасаа байхгүй юм чинь ингээ хайчих хэрэгтэй гэсэн үг биш. Харин түүний төлөө тэмүүлэх, хосын харилцаагаа одоо халуун дулаанаар хадгалж явах, илүү урт удаан хугацаанд үргэлжлүүлэх гэдэг юм уу те. Тэгэхээр үйлчлүүдийг хийх нь одоо насан туршдаа магадгүй би нэгэ хайрлах, хайрлахад суралцах нь айгуу чухал байдаг. Тэгэхээр энийг л одоо онцлчилмээр энэ да. Тийм, таны ярианаас сонсож байгаадаас ерхдөө хайранд ерхдөө суралцдаг. Ер нь бол хайр бол суралцах процесс юм аа л гэж бас ойлгохоор байна шүү дээ, тий. Яг л бид нар нөгөө хичээлүүд одоо үзэл нэг мэрэгчлэлтэн болоход ингээд бэлтгэдэг суралцдаг гэдэг адилхан. Одоо аав ээж болох гэсэн бэлтгэдэг, сурдаг, одоо хинэг нэг хайрлах гэсэн сурч идэг. Тэр энэ маань бүгдээ ерөнхийдөө суралцах процесс. Бас мөн дээр нэг хамтын хичээл зүтгэл гэж болох уу? Жишээлбэл харилцаанд ингээд юу нэг ямар хүмүүс бас яг зарим хүмүүс ч ингээд тасаар хамт байж чаддаг шүү дээ, тий. Тэр тал дээр юу ямар хүмүүс тэгвэл ингээд юу хүмсэрлцэн болоод ч юм уу жишээлбэл юу ойлгоцсон болоод бас тэгж тийм урт хугацаанд хамт байж чаддаг гэм бол мэдээж хамтын одоо хичээл зүтгэл нэг нь хичээгээд дахад нөгөө нь хичээхгүй бол мэдээж энэ маань нөгөө балансгүй буюу ингээд тэмцвэртэй биш болчихно тий. А эргүүлээч гэсэн нөгөө хүмүүс маань шантарна тий. Гэтэл энэ хоёр маань тэмцвэртэй буюу аль аль талаас нь хичээл зүтгэл гаргадаг, аль аль талаас нь харилцаандаа одоо хувь нэмрээ оруулдаг байх юм чухал. Удаан хугацаанд харилцаатай байхын тал дээр гэх юм бол үүрэг амлалт, хариуцлага гэдэг маань айгүй чухал. Одоо хайр гэдэг бол харьцангуй удаан хугацаанд үргэлжилдэг мэдрэмж. Одоо гал халуун ч юм уу те тэр байдал маань одоо хамгийн урттай л 3 жилийн хугацаанд үргэлжлэл эргүүлээд намжчихдаг. А гэтэл хайр маань одоо хүмүүс одоо хугацаанд амьдраад ирэхээр магадгүй маань бидний хайр хурцлөө мөрчлөө гэдэг ч юм уу те тиймэрхүү юмнууд хилдэг. Гэтэл энэ маань эргүүлээд илүү хүндлэл хайрлуу болдог ч юм уу те илүү өөр хэлбэрлөө хувираж хилчидэг. А гэхдээ хэдийгээр хүндлэл хайр болоод явсан ч гэсэндэ үүрэг амлалт байхгүй ч юм уу те одоо ё үүрэг амлалт байхгүй байгаа тохиолдолд энэ маань эргүүлээд юу болчдөг. Одоо асуудалтай балансгүй болчдөг. Тэгэхээр одоо нөгөө гэрлэх ясны ортод ч ихсэн орохтой одоо насан туршдаа хамт байна гэдэг ч юм уу тиймэрхүү зүйлүүд одоо энэ насны хань гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр яг тухайн одоо юу зүйлтэй анаасан тухайн үүрэг хариуцлага маань хүнд байгаа тохиолдолд үүрэг хариуцлага буюу нөгөө шийдвэрээ гаргачихсан байгаа тохиолдолд хайрцангаа удаа хугацаанд үргэлжилдэг. Нэг асуулт энэ юмээс гэр бүлийн орчинд гэж байгаа шүү дээ. Ялангуяа нөгөө бидний юм хайрлах суур тавигдаж байгаа шүү дээ, тий. А эцэг ихээсээ яг ингэ нөгөө хүүхдийн нэмэлгүүд дээр байл юма гэд тойл юма гэдэг шүү дээ. Яг эцэг ихээсээ нэмэлгүүд дээр л аваад
За ээж аваа ингэж хайрлаж чинь, аав ээж ингэж хайрлаж чинь, за шүл ээж аваа ингэж муудалцчих чинь юм тий. Яг ингэ хүүхдөл хараад ингэ төрөд авчихш тий. Тэр юм бол эцэг их ах ихт бидний хувьд яг гэр бүлийн орчинд яг харилцаа нэр яг бас юуг анхаарах хэрэгтэй юм бол юуг анхаарах хэрэгтэй вэ гэхээр аав ээж нар хүүхдийнхээ хажууд бибинийгээ юу гэж хэлж чинь вэ? Тэр чухал. Тэр нь одоо эргүүлээд хүүхдэд эмэгтэй хүүхдийг юу гэж хэлэх юм? Эмэгтэй хүүхдэд яаж хандах юм гэдэг ч юм уу? Эсвэл эрэгтэй хүүхдэд яаж хандах юм гэдэг тухайн зүйлийг мэдрүүлж өгдөг. Хэрвээ аав нь магадгүй ээж нь муухай үг хэлдэг ч юм уу, муухай ханддаг байгаа тохиолдолд одоо эрэгтэй хүүхэд ч юм уу хүүхдэд хандах нь бол ойлгомжтой тийм. Тэгэхээр эмэгтэй хүүхдэд явж гэсэн өөр өөрийн үнэлэх үндсний хавьд ч гэсэн тодорхой өөрчлөлтүүд явагддаг. Тэгэхээр яг бибинтэйгээ юу гэж ярьж байна вэ? Ямар үг хэрглэж байна вэ? Яаж хандж байна вэ гэдгээ анзаарах нь аягүй чухал байдаг. За нөгөө талаараа аав ээж нэр гэдэг юм уу? За эсвэл хосууд хосын ярилцаан дээрээ бибинийгээ одоо мэдрэмжээ илэрхийлэхдээ буруутгах, буруутгаж илэрхийлэх гэж хэлсэн гэдэг ч юм уу тийм. Чи тийм юм хийсэн тийм болохоор чи ингэлээ гэдэг одоо чи ингэсэн болохоор би ийм мэдрэмжтэй байлаа гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр эхний өгүүлбэр нь бол буруутгал явж байна тийм. Чи тэглээ гэдэг. А гэтэл энэ хүү буруутгал маань эргүүлээд хосын харилцаанд сөрөг нөлөө үзүүлж байгаа. Тэгэхээр энийг бас яаж эргээр болох боломжтой вэ гэхээр одоо би гунигтай байна ч юм уу тийм. Эсвэл би түрүүн жоохон ууралсан. Яагаад гэх юм бол чиний энэ үйлдэл чи надад ийм мэдрэмж төрүүлсэн буюу яг чи тийм болохоор гэхээс илүү чиний энэ үйлдэл чи надад ийм одоо таагүй мэдрэмж төрүүлсэн гэдгийг одоо илэрхийлэх нь одоо харьцангуй одоо эрүүл одоо байдлаар гэх юм уу одоо эерэг байдлаар тусгагддаг. Тэгэхээр иймэрхүү одоо харилцааны техникүүд ерөнхийдөө хасын харилцаанд аягүй чухал байдаг. Эргүүлээд хүүхдүүд ч ихсэн аав ээжгээ харахад ч ихсэн аягүй тийм ятай. Тэр ер нь мэдрэмжээ таних, хүлийн зөвшөөрөх, өөрийгөө бас ойлгож таних, нөгөө хүнийхээ бас давуу тал, сул талыг ойлгож хүлийн зөвшөөрөх. За тэгээд хайлах хавцтай хамтдаа суралцах тийм юм хөвөл байдлыг чухал болж таачин тийм. Тийм. За тэгээд бид нартай энэ сонирхолтой бас хөө бас жоохон нарийн төвөгтэй тэмээдээр тэтгэр нэлээд ярилцсан юм байлаа. Баярлалаа. За бүгд оролцсон баярлалаа. Та бүхэнд өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За манай подкастын маань энэ удаагийн дугаар энэ хүрээнд өндөрлөж байна. Дараагийнхаа сурал подкастаараа эргэж уулзъя.